Сайн байцгаана уу? Яг одоо энэ шидийн орны барилгаас та бүхэндээ мэдчилж байна. За ажил маань эхлээд бараг 2 сар ерөнхийдөө болох гэж байна. Тэгээд маш амжилттайгаар явагдаж байгааг та бүхэнд дуулахад бол таатай байна. За энд бол одоо энэ ханан дээр их гоё тийм зураг байх хэрэгтэй. Гоё зураг зурх хэрэгтэй байх гэж бодож байна. Энэ бол гаражийн одоо барилга байгаа. За ийшээ ингээд одоо саксны талбай хашаага бид нар бодсон байна. За энд бол одоо хүүхдийн хамгааллын төв маань бол одоо гадны хөөсөнд хийгдэл дууссан. За одоо өнгөлгөө нөгөө нэг гоё цай зулгадаг горонтооны өрлөг, за тэр наадлын хөмсг, тэгэл тэр гоё гоёлын юмнууд нь бол гадна тал нь ороо явж байна. Дотор нь бол одоо шавардлага тгшлэгээ явж байгаа. За одоо энэ шиг ингээ харах юм бол одоо тэр макийн болоод байна. Ирчихсэн. Тэр бол одоо шүн 2 ирээс яваад бүх блок буутсан. Одоо энэ блоко өрлөг бол явагдчих байна. За энд бол одоо харагдчих байгаа. За яг тэнд бол одоо хүүхдийн хөгжлийн төв маань бол яг одоо баригдчих байна. Тэгээд энэ бас нэлээд тийм том ажил явагдчих байна. Яс одоо төгж харуулъя. За мэдээж одоо барилгын компаниуд маань маш сайн ажиллаж байгаа. Их олон хүний хүчтэйгээр одоо бол энд ингээ харагдах бах тийм ээ. За энэ бол ингээд зойрын давхар нь бол зүтгэгдээ дууссан. Одоо бол дээшээгээ нэг давхрын өрлөг бол ингээд хийгдэл явж байна. За энд бол одоо ингээд өчтөр шин ирсэн. Энэ нэг хоёр давхрын бүх болог бол одоо буучихсан байна. За энэ дээр бол тэр өрлөгүүд хийгдэж байна. Энэ эхний хүүхдийн хамгааллын төвний төвийн барилга маань бас хийлээ. Бол явчихсан байгааг бол харж байгаа баа. Тий. За тэгээд энэ зам талбай ажил бас нэлээд хөөрхөн явсан. Ийм гоё хээтэй те. Янз бүрийн одоо энэ хүүхдийн иж шидийн орн гэсэн утгаараа бол энэ дээр ийм гоё бас хийцүүдийг оруулж өгсөн. За ийшээ ингээд сайн харах юм бол энд ингээд уусан. За энэ байшин маань бол одоо ойртуулаад харах юм бол их юм гоё. Одоо энэ нэг энэ хүрээний хээг харж байгаа бах те. За энэ бол нөгөө та нар бидний нөгөө мөрөөдлийн гоё зургийг харах юм бол энэ гоё энэ юунууд бол харагдлаа. За энэ дотор бол ингээд дотор заслын ажил бол ерөөхдөө эхэлсэн. Нилийн эрчимтэйгээр явж байгаа. За би гаражийн барилгын бас дотор талыг харуулъя. Саксныхаа талбай шийд шийдэ бол одоо хөксрээд юу байгаад бэлдээ дууссан. Одоо зөвхөн босгох л үлдлээ. Ингээ хүүхдүүд маань сакс тоглох одоо боломжтой. Спортын төсөл маань бол бэлэн болж байна гэж бол ерөөхдөө ойлгож байна. За энэ бол одоо тэр юм маань байна. Гараж маань, гаражийн барилга маань бол ингээд тоосгоны өрлөг нь хийгдээ дууссан. Одоо бол тэр нь холтонгууд тавьдаг. Ингээд бол цааш. Цааш явна. За би шийдэг бол харуул. Шийд маань өөрөө их тийм гоё целлотон шийд бол өгч байгаа л да. Одоо энд бол ингээ харах юм бол нэг нь одоо ингээ хуулна. Нэгэн чанартай их сайн гоё шийд бол ингээ болж байгаа. За би бол одоо хүүхдүүдийн спортын цогцлбор талбай дотор зогсож байна. За ингээд та бүхэн бид зүтгэж бүтээж байгаа дэлхийн олон улсад байгаа монголчууд маань нэгдэж ингэж хамтдаа хүүхдийн төлөө явж байгаа иж шидийн орны төлөө байгуулалт маань энэ 2 сар орчмын хугацаанд бол нэг ч өдөр дундаа тасалдалгүйгээр 2 баригадын хүчээр тэр манай сайн дурынхны нэмэлт хүч зүтгэлээр ингээд бол одоо маш амжилттайгаар явагдаж байна. Тэгээд олон хүмүүс хайта өгч тусалж байгаа бас энэ явцыг бол ингээд маягаар бол нилээх ингэж явуулж байгаа юм байна. Тэгээд энэ ирч алдахгүй бид барилгын материал болоод ажиллах хүсний санхүү зардлаа зогсоохгүй явж чадах юм бол бас тэр ичдийн орны нэгдүгээр өдөр бол их хол байхгүй байхаа гэдэгт итгэлтэй байна. Одоо биднэрт бол энэ хүүхдийн тоглоомын талбай дээр тавих хэрэгцээм бол бас нилээ үнэтэй байгаад байгаа. Тэр бас жоохон хямдхан өөрийн өртгөөр нь ч юм уу ингээд тавигдах хэрэгцээг бол бид нар хайж байгаа. 240 м квадрат талбай байгаа. Тийм. Квадрат болон гаргаад ирэх боломжтой. За хашаа хийх бол бас компанитай бид нар холбогдохыг хүсэж байгаа. Одоо бас хашаа маань өөрөө бас нэлээд чухал хэсэг байгаа. Ийм байдлаар явж байна. Тэгээд мэдээж барилгын ажил бол бас нэлээд чиглэлөө. Улам бай заслын ажил бол нэлээд бас юм чиглэлөр байдаг. Тэгээд ямар ч байсан
Антон дохойд юм бас байгуулгын залуучууд бас нэг ч өдөр алгасахгүйгээр зүтгэсээр байгаа шүү. Тэгээд хамт байгаа дэмжиж байгаа та бүхэнд баярлалаа.